Монгол улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт 5 хуулийн төсөл, 3 улсын хурлын тогтоолын төслийг 2024 оны 8 сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн. Хууль тогтоомжийн төслүүдийн талаар товч дурдвал 1. Хөгжлийн томоохон төслүүдийг хэрэгжүүлэхэд шаардлагатай санхүүжилтийн хүмсрийг бий болох төсөв хооронд үе шаттай оновчтой зохицуулт хийх зорилгоор үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, за төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдэд олон нийтийн болон хараат бус хөндлөнгийн хяналтыг өргөжүүлж, сахилгын хариуцлагыг сайжруулж, өөр ашиг бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, за бүссэн хөгжлийн үзэл баримтлалтай нийцүүлэн босруулах үйлдвэрүүдийг татварын бодлогоор дэмжих зорилгоор гайлын тариф, гайлын татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, бүсийн хөгжлийн тэргүүлэх чиглэлтэй уялдсан импортыг орлого экспортыг нэмэгдүүлэх төслийг дэмжих зорилгоор аж ахуйн нэгжийн орлого албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, за 4. Засгийн газрын дотоод үн цаасны анхдагч зах зээл дэх арилжаан зорилцогчдын эрэлтийг нэмэгдүүлэх жишиг хүүхд тогтоох, 2-р зах зээл дэх үн цаасны хөрөгч чадварыг сайжруулах зорилгоор засгийн газрын үн цаас гарах эрх олох тухай улсын хурлын тогтоолын төсөл, төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээдийн засаглалыг сайжруулах, олон улсын жишгт нийцүүлэх, үйл ажиллагааны үр дүн, санхүүгийн сахилгын батыг дээжлүүлэх, ил тод байдлыг нэмэгдүүлэх зорилгоор засгийн газарт чиглэл өгөх тухай улсын хуулийн тогтоолын төсөл, 6. Газар зэргийн үйлдвэрлэлийг докторжуулах, байгаль цаг уурын болон бусад болцшгүй эрсдлээс хамгаалах зорилгоор тогтоолын авсралтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийг тус тус боловсрууллаа. Хууль тогтоомжийн төслүүд батлагдсанаар бүссэн хөгжлийг дэмжиж хамтарсан засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан хөгжлийг хурцсах хөрөнгө оруулалтын хөтөлбөрүүд цагаалалгүй шуурхай үр дүнтэй хэрэгжих боломж бүрдэнэ гэж үзэж байна. За улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хэлсэн шийдвэрлж өгнө. Анхаарал тавьж байна.